За, бид хоёр өнөөдөр IKEA-гаас орж хүүдээ тоглоомын хэсэг хийх гэж тэгээд нэг хэдэн тавиур авах явж байна. Бороо орч. Хүйтэн байна. Аймар. Я манай хөө Итка маань найзтай үлдсэн. Иткагаа явсан ямар юм? Өсөрсөн үү? Болсон. Юу гэнэ? Сайхан. Үгүй. Сайхан. Сайхан, сайхан, сайхан. Надад амтгүй байна. Сайхан. Би хүүтэйгээ явах дуртай. Зөв хүн. Энийг ав. А? Хүүдээ энийг авч. Үгүй, наа чи ямар үнэтэй. Хэд юм? Нэг 20 морин доллар байхгүй шүү дээ. Shark л байгаа. Юу юм? Оо, юу лээ? Ороо нөлөө. Орка байгаа. Байхгүй. Энэ гоё юм байна. Үгүй. За, энэ хүн ингээ хүүхэддээ юм хайгаад эсвэл өөртөө ч юм хайгаад байгаа юм уу мэдэхгүй. Оо, энэ чи ямар гоё юм бэ? Нааш дугуйраад байгаа юм шүү. Аа, үгүй. Наа ч ихтэй 35 доллар юм арай үнэтэй юм. Гоё юм шүү. Өө, түрүүний энэ octopus чи 30 гэж шүү хайраа. Түрүүний энэ octopus чи 30 гэж. Энэ өөр юм шүү. Энэ юу нохой юм уу? Яах юм бэ? Симба юм уу? Яах юм бэ? Болий. Хүй. Энэ snake 39 юм. Яг чи ийм юм. Үгүй жижиг юм авахгүй шүү. Бол тэгсэн бол бүгдийг нь авах юм шиг да. За, ийм юмнууд авлаа. Өнөөдөр хүүдээ гоё юм хийж өгч байгаа. Нөгөө octopus энэ хүн авсан байдаг юм. За, малатан идцгээе. Дандаа далайн юм. Дандаа далайн юм авсан гэнэ. Чанцаран тада гэж идэхгүй шиг. Тада. За, Энэ mushroom soup те. Энэ болохоор бүүн усны шүлтэй. Би усны шөлтэй. За, сайн хооллоцоогоорой. Биедээ гоймон гарна гэж гүйчжээ. Чиний авсан хэмжээнээс чинь таарч байгаа те. Вау. Жоохон халуун нөгөө хэд бас аймар болсон юм шүү. 25 хийсэн юм уу? Хийсэн шүү дээ. А би хийгээгүй. Нан чи хийхгүй гэсэн шүү дээ. Амснаа өөрийнхөөс жоох. За, бид хоёрт гадуур гараад ингээд date хийгээд авах боломж энд ер нь бололцоо байдаггүй. Яг тэгэхээр бага насны хүүхэдтэй хүүхдээ харуулах хүн гэх зэргээс авахуулаад ер нь гадаадад гурвалхнаа байгаа болохоор ингээд гадуур гарах боломж их ховор байдаг. Тэгээд өнөөдөр болохоор манай найз хүүхдийн маань харж эд хоёр гарчаад ирээ гээд. Тэгээ бид хоёр гадуур дэлгүүр хийсэн ингээд цуг хоолнд ороод тэгээ гоё хоол идье гэсэн боловч энэ манай энэ хавьд ерөөсөө юм гоё хоолны газар олдоогүй. Тэгээ байсан ч гэсэн хол байсан болохоор бид хоёр ерөөсөө залхуураад энэ хавиар нэг зүгээр хоол идчихээд тийм ялангуяа шүл идээгээд энд хүйтэн байгаа болохоор шүл идчихээд ирлээ. Минийх нэг гоё байсан бэ. Чиний гоё. Би бүр барсангүй. Бас Юу юм? гэсэн ер нь цай гэнэ. Аа, тийм. Хоол идэж явах гэж байна. Нөгөө хятад ундагаа задлаач харъя. Өөр ядарч. Ундаа юм уу? Мэдэхгүй. Хүмүүс нь хятад муугаад харна. Би чи hello how you doing гэдэг болчихоод байгаа. Юу, хятад гэдэг. Аа, тийм манай Азиуд. Амсъя л та. Нада. Чихэртэй байх үзээ биш. Хөө ёо, ямар аймар чихэртэй юм бэ паах. Шал хэрэггүй юм байна. Өнгө эзэм дотор болохоор. Ийм бол юм даа. Тэгээ би бол уучгаар байдаг. Угаасаа чихэрлэг чихэрлэг уу юм дуртай болохоор тий. Тийм, чихэр чихэрэнд их дуртай. Let go. Йоо, за ингээл явсаар адилхан 2 цаг болчих юм тий ёо, бүр толгой өвддөг. 3 цаг, 4 цаг болчихсон байна. Тэгээ оргорол ингээл Хамаг цаг. Аймар том болохоор ингээд явж алхаж хайсаар байгаа тэр дундаас олох гэж тий. Уул нь онлайнаар авчих гэсэн чинь онлайн нь 7 хоногийн дараа тэр дээрээс нь 40 долларын хүргэлтийн мөнгө төлнө гэхээр за ойрхон ирээд авчий гээд. Тийм ээ, 40 доллар чи бас. Хоолны мөнгө ч нэг өдрийн. Тийм шүү дээ. Хүү, миний нэг хоёр өдрийн цалин биш. Тэр Миний хоёр цагийн тэр хоолны мөнгө чинь сайн ингээд хоол идчихлээ шүү дээ. Тийм үү? Тэгчлээ шүү дээ. Тэр хоолны мөнгөөр чинь Тэр хүрэлтийн мөнгө? Тэр хүрэлтийн мөнгөөрөө хоол идчихлээ. За харьцаа. За харьцаа. За. Зүп. Чик. Thank you. За харин да. Том ванандаа суугаад харьцгаана даа. Ван унадаг постчин залуугийн эхнэр байна. Өөрийнхөө. Үгүй хүүгээ суулгаж болдог эсвэл гурвуулаа суугаад сайхан тэгээд хинж байхгүй те. Даанч идэх суух суудал байхгүй болсон. Байхгүй обсон. Энэ хар хоосон. Үгүй тэр авсан юм шүү дээ. Сайхан цадчихлаа. Амралтын өдөр цадаад байж сайхан шүү. Би тэр ер нь их хоолсон хүмүүс тийм ээ арай. Хоолоос идчихвэл сайн. Гоё л хоол идчихвэл сайхан байдаг. Тийм. Хоол идчих кайф авдаг тий хоолноос. Аха. Энэ яг нөгөө нэг юу вэ? Манайхаар нөгөө нэг байх уу байдаг шүү дээ. Яг тийм байх биш нөгөө нэг манай харцаа байдаг шүү дээ. Нүддэг харцаа. Яг харцаа буцалгаад шингэн харцаа буцалгаад тэгээд сахар хийсэн юм шиг байна. Яг сахартай. Яг тэр нөгөө нэг цай байдаг шүү дээ. Нөгөө нунтгийн чи ямар нунтаглалыг ямар цай гэдэг вэ? 8 дугуй буланд. тий. Тэр яг тэрний юм. За тэгээ авсан тоглоом тавиураа угсрах гад бөөн юм болсон. За тэгээд ямар ч гэсэн 3-4 цагийн хооронд угсарсан. Тэгээд угсарж явах явцад нь манай хүүхэд зүгээр яахгүй тоглож моглоод нөгөө тавиур дотор нь орж суугаад тавиурыг нь хугалаад тэгээ намайг ирсэнгүү, би нэг өөр юм хийж байсан чинь намайг ирж нөгөөтгөнд нь тусалсангүй. Тэгээ бас бөөн маргалдаан хэрүүл болоод тэгээ тэрний эцэст ямар ч байсан 3 цагийн дараа угсарч бүх юмаа дууслаа. Дууссан байна шүү. За нийт бид хоёрыг угсруулах гэж манай хүүхэд уйлж унтсаар байгаад их цаг боллоо тийм ээ арай. Тара! За ингээд угсраад дууссан тий. Daddy угсарч өгөөд ийм гоё юм болсон. <laughs> Ямар ч амар цэгцтэй болгох гээд хүүгийнхаа. Тэг би ийм organizer ийм box ууд аваад тэг ингээд ямар ч байсан хоёр box онд нь тоглоомнд нь багтсан байна. P is for Penguin. Oh, penguin. Where is the penguin? За та хэдий харж байсан нь манай хүүхэд ном унших аймар дуртай. Тэгээ би ямар ч байсан өдөрт 4-5 ном өглөө орой уншиж өгдөг. Тэгээд ном уншингаа тоглодог. S is for S is for What's it? What's it S? It's a snail. Snail, snail. What? You been Yeah. T is for Tiger. Tiger. Сайн уу tiger? Oh. Сайн уу? Tiger. Эдгээр сайн уу? Oh, tiger. Tiger. Oh, наа чи lion юм шүү. Тийм. U is Unicorn. Where is your unicorn? Have you seen? Unicorn? Here, up here. Oh, okay. Unicorn байхгүй байна. W is for? Oh no, юм за. Go back. Where's here? Unicorn no? Байхгүй юм чи. Unicorn тэнд шүү дээ. Oh. Oh, let's go find unicorn. Where? Unicorn. За ингээд авсан бүх тоглоомоо тэврээд сайхан унтана. Бид гурав тоглоомон дотор унтана. Нэг хүн ингээ хухирч байна..